Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ 2016 оны улсын хурлын ээлж сонгуулийн үр дүнд байгуулагдсан засгийн гадрын тэргүүний нийгмийн халамжийн салбарын өнөөгийн байдал тулгамдж байгаа асуудал цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар хийсэн мэдээллийг бид сонслоо. Монгол улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 48 дугаар зүйлийн 48-ын 4-т ерөнхий сайдын мэдээллийг нэгдсэн хурлаанаар сонсохоос 7 хоногийн өмнө Улсын их хурлын цөөнхийн бүлгийн гишүүдэд бичгээр хөргүүлнэ гэж заасныг дахин зөрчиж, энэхүү мэдээллийг 2016 оны 11 сарын 29-нд буюу 3 хоногийн өмнө ирүүлж байгааг ерөнхий сайтанд дахин анхааруулж, хуулиа мөрдөж ажиллахыг Улсын их хурлын дах арчилсан номын бүлгээс шаардж байна. Бид зүтгэн хамтдаа хөгжинө гэж мөрийн хөтөлбөр дэвшүүлж ялд байгуулсан маны засгийн гадрын тэргүүний нийгмийн халамжийн салбарын талаар хийсэн энэхүү мэдээлэл нь засгийн гадар нийгмийн салбарын талаар хийсэн энэхүү мэдээлэл нь нийгмийн бухимдал шөөмжлийг дарах арга зам хайсан ард түмэнд ажил хийсэн болж харагдах гэсэн явуургүй орлого гэж арчилсан намын бүлэг дүгнэж байна. Нийгмийн халамжийн өнөөгийн байдлыг нийгмийн халамжийн хэдэн төрлийн дэтгвэр, дэтгэмжийн олголт, дотоодын нийт бүтээгдэхүүн нийгмийн халамжийн сангийн санхүүжилтийн эзлэх хувь зэргээр үнэлс нь бодиттой зөв үнэлэлт болж чадаагүй байна. Нэгэнт өнөөгийн байдлаар зөв үнэлж чадаагүй засгийн газар тус салбарт тулгамдж буй асуудлуудаа оновчтой тодорхойлох боломжгүй нь ойлгомжтой билээ. Аливаа шинчлэлийн үндэс болсон дээрх асуудлуудаа зөв тодорхойлоод цаашид хийх санал хэрэгжүүлэх арга хэмжээгээ бидэнд танилцуулна гэж хүлээж байсан хүлээлт талаар ус босонд харамсаж байгаа арчилсан намын бүлгийн зүгээс илэрхийлье. Засгийн газар хүүхдийн мөнгийг хүүхдүүдийг ялгуурлан гадуурхаж өх шийдвэр гаргасан Монгол улсын үндсэн хуулийн 2-р гэсэгт заасан хүнийг үндс угсаа хил арьсны өнг, нас хүйс, нийгмийн гарал байдал, хөрөнгө чинэ, эрхэлсэн ажил, албан тушаал, шашин шүтлэг, үзэл бодол, боловсролоор нь ялгуурлан гадуурхаж үл болно гэсэн заалтыг зөрчсөн гэж үзэж байна. 2. Хүүхдийн эрхийн тухай конвенцийн 2-р зүйлийн 1-р хэсгийн оролцогч улсууд хүүхдийн түүний эцэг их буюу хууль ёсны асран хамгаалагчийг яс үндэс арьсны өнг, хүс, хэл, шашин, улс төрийн болон бусад үзэл бодол, үндэс угсаа, нийгмийн гарал, эд хөрөнгө, эрүүл мэнд, төрсөн болон бусад байдлаас үл шалтгаалан аливаа хэлбрээр алагчлахгүй байх конвенц заасан бүх эрхийг харьяалалтай байгаа хүүхд бүрийн хувьд хүндтгэн хангана гэсэн заалтыг зөрчсөн байна. 3. 26-р зүйлийн 1-р хэсгийн оролцогч улсууд хүүхэд бүр нийгмийн халамж, түүний дотор нийгмийн дааталд хамрагдах эрхийг хүлээн зөвшөөрч, энэхүү эрхийг хэрэгжүүлэх шаардлагатай арга хэмжээг үндэснийхээ хууль тогтоомжийн дагуу авна гэснийг бас зөрчсөн гэж харагдахаар байна. Энэ бүхнээс харахад Монгол улсын олон хуулиудыг зөрчсөн, олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ шударгаар биелүүлэх зарчмуудыг уландаа гიშгсэн харамсалтай хариуцлагагүй үйлдэл болж байна. Засгийн газар хүүхдийн мөнгөний санхүүжилтийн их усрыг улсын төсөв шилжүүлэх асуудлыг шуурхай шийдвэрлэн улмаар хүүхдийн мөнгийг олгож эхэллээ гэсэн 2016 оны сонгуульд Монгол Ардын нам оролцохдоо дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрийнхөө 1-1-11-т хүүхдийн мөнгийг хүүхд бүрт ялгуургүй олгоно гэж ард иргэдэд амласан амлалтаасаа буцаж өнөөдөр дөнгөж 60% нь олгож байгаа бусрамг үйлдэлээ нуух залт арга гэж бид үзэж байна. Өмнөх засгийн газрын үед бүх хүүхдэд хүүхдийн мөнгө хөтөлбөрт бүрэн хамрагдаж байсан бөгөөд Ардын намын засгийн газар хүүхдүүдийг амжиргаагаар нь ялгуурлах бодлого барьж өг бид удаа дараа сануулж байгаа бөгөөд цаашид ч сануулсаар байх болно гэдгийг та бүхэнд анхааруулъя. Түүнчлэн нийгмийн халамжийн өнөөдрийн хүрт хэрэгжиж ирсэн социалист хэв маяг бүхий тогтолцоог үр дүнтэй болгохын тулд зөвхөн нийгмийн халамжийн тухай хуулийг шинчилэн найруулснаар асуудлыг шийднэ гэж ойлгож байгаа нь тун гинэн өрөөсгөл байна. Эдийн засгийн хямралтай байгаа өнөө үед засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт нийгмийн халамж зайлшгүй шаардлагатай байгаа эмзэг, ядуу, зорилттой бүлэгт яг ямар бодлого баримталж ажиллах талаар тодорхойгүй байгааг сануулъя. Мөн нийгмийн халамжийн зорилттой бүлгийг тодорхойлох аргачлалыг орлогын үзүүлэлтийг үндэслэх, цалин дэтгүр мөнгөн орлого тулгуурлах хэрэгтэй гэх мэтэр ярьж байгаа нь энэ засгийн газар нийгмийн халамжийн салбарын талаар ойлголт муутай байгааг харуулж байна. Өмнөх парламентын үед цөөнх байхтаа буюу ерөнхий сайдын өөрийнх нь хэлснээр юу ч ярьж хэт ус төржиж болдог байх үедээ
Эргээд өөртөө ажиллахгүй мэт авирлан алсын хараагүй бодлогогүй ажилласныхаа балгийг энэ мэт та бүхэн амсаж байна гэж бид харж байна. Түүнчлэн нийгмийн халамжийг улс төрөөс хамааралгүй болгох, хүн амыг ядуурлын өртгөөс өртсөн сэргийлэх, альва эрсдлээс ард иргэдэд хамгаалах талаар юу хийх тухай ерөнхий сайд илтгэлдээ дурдсангүй. Монгол улсын үндсэн хуулийн 19-1 заасан төрөөс хүний эрх хэрэгчлөө хангахуйц эдийн засаг нийгэм хууль зүйн болон бусад баталгааг бүрдүүлэх, хүний эрх хэрэгчлөөг зөрчигтэй тэмцэх, хөндөгдсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцсан гэсэн зохицуултад үндслэн дэтгэврийн даатгалын шимтгэлийн хэмжээ, хоримтлын тогтолцоог өөрчлөх шаардлагын хүрээнд төрөөс авч хэрэгжүүлсэн бодлогын нэг нь хамтын дэтгэврийн хууль байсан. Тус хуулийн гол үзэл санаа нь гэр бүлийн гишүүдийн нэг нь нас барсан тохиолдолд гэр бүлийн үлдсэн гишүүд нь дэтгэврийнхэн тодорхой хувийг олохгоор байсныг хүчингү болгосноор энэ дэтгэврийг авах бололцоотой 76 мянган хүнийг хилмигдүүлсэн гэж бид үзэж байгаа. Үүнийг булзааруулахын тулд ахмадуудыг насаар нь ялгуурлан гадуурхаж насны хишиг нэртэй дэтгэр олохгоор болсон нь Монголын ахмадуудыг дэндүү дохоорхсон басамжилсан үйлдэл гэж бид харж байна. Ерөнхий сайд таны хичхийг хүртэхийн тулд урт наслахаар хичээж амьдрна гэсэн таны тайлбар, сангийн сайдын хариуцлагагүй мэдгдлүүд нь олон ахмадыг гомдоож байгааг энд бас хэлье. Улсын хурлд гарчлах томын бүлэг хамтын дэтгэврийн хуулийг хэрэгжүүлэхийг засгийн гадраас ямагт шаардах болно. Монгол улсын засгийн гадрын тэргүүний оруулж ирсэн энэхүү мэдээлэл, тооцоо, судалгаа үндслэл муутай. Нийгмийн амьдралыг бодит төрсөнд буулгаж чадаагүй хариуцлагагүй мэдээлэл боллоо гэж улсын хурлдах арчилсан намын бүлэг үзэж байгаагаа илэрхийлье. Эцэст нь 65-ын бүлгийн эрхэм гишүүдэд хандаж хэлэхэд асуудлыг дийлэнх олонхын хүчээр төрийн барин шийдэж байгаа. Бодлого үйлдэл бүрийн чинь цаана эргэн аж ахуй нэгжийн эрх ашиг зөрчигдөж хохирсоор байгааг анхаарч Монгол улсын хуулийг дээдлж ёс зүйтэй ажиллахыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.